За улсын хэмжээнд 2014 онд нийт насанд хүрээгүй 13 хүүхэд хүчингийн гэмт хэрэг үүсгэсэн гэсэн судалгаа гарсан байна. За харин томчуудын улмаас хүчингийн гэмт хэрэгээр бүртгэгдсэн нийт 18 хүүхэд хохирсон гэсэн мэдээлэл өгдөг юм байна. За тэгвэл гэр бүлийн хүчирхийллийн улмаас 2 хүүхэд өнгөрсөн 2014 онд бэртэж гэмтсэн гэсэн мэдээллийг цагдаагийн байгууллагаас өгсөн юм а. Монголчууд бид цөөхөлөө атлаа нэг нэгний хүчирхийлэх үзэгдэл буурахгүй байгааг дээрх судалгаанаас харж болох нь. 2014 онд нийт 301 хүчингийн гэмт хэрэг үүлдэгдсэний 297 нь эмэгтэй хохирогч байгаа бол за тэдний 10 нь 7 хүртэлх насны охид байгаа юм а. Хүчирхийлэгч хүчирхийлэл үүлдэж байгаа тоо буурахгүй байгаа нь хууль эрх зүйн орчинтой холбоотой гэж охидын эмэгтэйчүүдийн төрийн бас байгууллагынхан хэлж байна. Бага насны хүүхдийн хамгаалалтын асуудлыг бол гэр чохрогчийг хамгаалах тухай хуульд оруулах шаардлагатай гэж бодож байна л да. А түүнээс гадна бол эрүүгийн байцаан шийдэх тухай хууль нь тийм энд нэмэлт өөрчлөлт оруулна гэдэг одоогийн байдлаар нэг 3 хуудас хуулийн төсөл явж байна. А гэтэл энэ дотор нөгөө нэг хохрогчийг яаж хамгаалах уу, гэрчийг яг тохиолдолд энэний гэрчийг яаж хамгаалах уу гэдэг асуудал, яг эднийг яаж байцаах уу, яаж одоо байцаалтыг яаж авах уу гэдэг ийм асуудлууд бас төдийлөн сайн одоо ялангуяа бага насны хүүхдийг байцаалт авах гэдэг дээр бас сайн тодорхой тусагдаагүй гэсэн юм юу гэж бид нар бол хэлж байна л да. Өнгөрсөн онд нийт 57 хүн насанд хүрээгүй хүүхдийг хүчинтгийг завдсан зүйлэнгээр анхан шатны шүүхээс ял авсан байна. Гэвч хэрэгтнүүдээс давж заалдаж дараагийн шатны шүүхэд хандаж ялаа хөнгөрүүлсэн 6 тохиолдол хүчингүй болгож мөрдөн байцаалтын шатанд буцаасан 16 хэрэг байгаа юм байна. Энэ бол манай улсын хувьд бол хүн ам цогтой учраас бас нилээдгүй. Бас энэ төрлийн гэмт хэрэг гарч ийн энэ гэмт хэрэг болмоос ялангуяа насан туршид хүүхэд буюу бага насны хүүхэд өртөх асуудал бас жилээс жилд өссөн дүнтэй гарч ийна гэсэн юм судалгаа бол байж байгаа. Охид эмэгтэйчүүдийг бэлгийн хүчирхийллээс хамгаалахад дараах хуулиудад өөрчлөлт оруулах шаардлагатай гэж эмэгтэйчүүд болон холбогдох төрийн байгууллагынхан хэлж байна. Тодорхойлбол эрүүгийн хууль, эрүүгийн байцаан шийтгэх тухай хууль, гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх хуулиудыг нэн даруй шинжлэх шаардлагатай байгааг мэргэжлийнхэн онцоллоо.